Юу, нэгдүгээр асуулт болохоор энэ олон улсын валют эсвэл IMF-ийн хөтөлбөр дахиж орох уу? Ер нь бол нөхцөл байдал орохоор юм шиг харагдаад байна л да. Хоёрдугаарт ер нь энэ банкны арилжааны банкуудын талаар нэг хаалттай ер нь мэдээлэл авмаар байна. Энэ ер нь арилжааны банкуудын жинхэнэ бодит одоо нөхцөл байдал ямар байгаа юм? Одоо гадуур нэлээд юм яриад байна л да, зарим банкуд нь болохоо байцсан нэ тэр яг. Тэгэхээр энэ талаар ер нь бол Монгол банкныхан их хурлын гишүүдэд нэлээд тийм нарийн хаалттай ил тод мэдээлэл өгмөр байх юм. За, 3 дугаар асуулт одоо арилжааны банкуд swap хийж байгаа юу? Гаднаас валютын их үсээр оруулж ирээд swap-ийн хилцлийн өртгөн хитэй байгаа вэ? За, дараагийн асуулт энэ ялангуяа долларын correspondent дансуудыг нэг хэсэг баахан дансууд хаагдсан арилжааны банкуд их одоо ер нь тэр төлбөр тооцоо нь яаж хангагдаж явж байна, ямар банкуудаар дамжиж явж байна, хамгийн сүүлд миний мэдхээрэл хятадын банкуудаар л явдаг байсан. Тэр одоо нөхцөл байдал сайжирсан уу? Бид нар чинь FATF-ийн одоо хар жагсаалтаас гарсан уул нь бол ингээд нөхцөл байдал сайжирсан гэж үзээд энэ correspondent дансуудын чинээр нээх боломж байна уу? За, мөнгөний бодлого дээр санхүүгийн захын дэд бүтцийг сайжруулнаа гэж байна тийм. Тэгэхээр энэ сайжирснаар одоо төлбөр тооцоолол гэж ойлгоод байгаа ш. Төлбөр тооцоо систем сайжраад нэвтрснээр энэ банкуудын шимтгэлийн хэмжээ ер нь буурахаар байна уу? Энэ дээр тодорхой ерөөсө тусгатаагүй байлээ. За, бид нэр 8 сар зээлийн хүү бууруулна гэж тогтоол баталсан. Энэ зээлийн хүү бууруулах талаар энэ бодлого дээр ер нь ямар нэгэн үг үсэг ороогүй л байх юм. Энийг та нар бас нэг тодорхой ямар арга хэмжээ авах гэж байна 2021 онд. Энэ талаар тодорхой мэдээлэл өгөөч. Баярлалаа. За, лавгсраа өрхөөлөгч харуул. За, амар төвшин гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр одоо бол олон улсын валютын сангийн хөтөлбөртөө бас явж байгаа. Тэр өргөтгсөн сангуучилтын хөтөлбөр нь 20 оны 5 сард дууссан. А 6 сараас эхлээд түргэвчлсэн сангуучилтын хөтөлбөр гээд 99 сая долларын ийм хөтөлбөр хийгээ явж байгаа. А ер нь өөр ийм энэ бол яг түр зуурын ковидтой холбоотой хөтөлбөр байгаа. Өөр үндсэн ийм өөр өргөтгсөн сангуучилтын хөтөлбөрт орох уугүй юу гэдэг асуудал нь бол одоо бол яригдэлгүй байна. Одоо энэ олцоо валютын сангийг бол Монгол улсаас төлөөлдөг нь бол сангийн сайд гэдэг. Тэгэхээр сангийн сайд гэдгээрээ засгийн газрын хөтөлбөр болж явдаг. Тэгэхээр засгийн газраас хэрвээ хөтөлбөрт орох бол Монгол банкны төв банкны оролцоо нь ямар байх юм гэдгээр ингээ яригдчих واخ. Тэгэхээр одоо бол ямар нэг хөтөлбөрийн талаар бол яригдсан зүйл байхгүй. За, арилжааны банктай холбоотой мэдээллийг бас тусгаарлал өгч болно. А тэгээд ерөнхийдөө арилжаахуур арилжааны банктай холбоотой олон нийтэд түгэх мэдээллүүдээ бүгдийг нь бол Монгол банк өөрөө нэгтгэж аваад өөрөө веб хуудсан дээр тавьж байгаа. Банкууд ч гэсэн өөрсдөө бол энэ үүргийг хүлээсэн байдаг. За, бүр өөр их нарийн мэдээлэл авахыг гүшүүд одоо амар төвшин гүшүүд хүсэж байгаа бол бид тэр мэдээллийг гаргаж өгөхөд бол бэлэн байгаа. За, swap хилцлийг бол одоо банкуудаа хийгээ явж байна. Энэ бол угаасаа гаднаас ирж байгаа олон улсын хөрөнгө оруулалттай холбоотой төсөл хөтөлбөртэй холбоотойгоор ийм мөнгөнүүд орж ирдэг. За, энийг арилжааны тухайн төсөл хэрэгжүүлэгч байгууллага нь банкараа дамжуулаад Монгол банктай swap хийдэг. За, өнөөдрийн swap-ийн нийт түн бол 1.7 тэрбум долларын тэнцвэр байна. За, ер нь Монгол улс одоо өнгөрсөн оны 10 сард олон улсын мөнгө баг трезентэ тэнцэх байгууллагын ийм сарал жагсаалтанд орсон. За, ер нь энэ орсонтой ч холбоотой гэлгүүгээр ер нь 13 онд анх энэ 16 оны 7 сард энэ олон улсын одоо ийм мөнгө баг трезентэ тэнцэх байгууллагын харилцан үнэлгээний банк Монгол улсад 16 оны 7 сард ирж үнэлгээ хийсэн. Энэ үнэлгээ хийгдээд ерөөхдөө ингээд стратегийн дутагдалтай энэ ордонд болох юм одоо үүрэг даалгавруудыг өгөх ёстой юм байна гэдэг анхны дүгнэлт гарснаас хойш ерөөхдөө одоо биднес энэ бүх статистик тоонуудаа гаргаж байгаа. Ялангуяа тэр таны асууж байгаа тэр correspondent банкны холбоотой. Тэгэхээр 16 оноос хойш нийт 119 ийм correspondent банкны дансууд хаагдаад 13 оноос хойш 119 данс хаагдсан. Тэрнээс хойш бас 107 данс нэгдсэн байна. Тэгэхээр ерөнхийдөө нэгдэж хаагдж байгаа данснуудын тоо бол ойролцоогоо. За, тэгэхээр Монгол улсын гадаад төлбөртэй холбоотой бол ерөнхийдөө голцоо доллараар хийгддэг гэдгээр ер нь долларын
корреспондент ийм банкны гүйлгээ хийгдэж байгаа. Энэ нь Хятадын болон Өмнөд Солонгос, Солонгос улсын Өмнөд Солонгос улсын банкудаар дамжиж хийгдэж байгаа. За, хоёун ч үг шүү. Алга байна. Цогтгэрлэх шүү. Би шүү нэмээд хариулъя. Зээлийн хүү бууруулах ажил бол бас эрчимдээ хийгдээд явж байгаа. За, зээлийн хүүний дундаж маань өнөөдөр 15.8 болоод ингээд явж байгаа. Цаашаа ч улам буурахаар байгаа. Ялангуяа их үсүр санхүүжилтийн хүү нь бол нэлээд буурч байгаа. Тэгэхээр харилцаг хадгаламжийн хүүнүүд өөрсдөө ингээд буугаад байгаа учраас ер нь зээлийн хүү цаашаа буух боломж нь улам нэмэгдэж байгаа учраас бол зээлийн хүү хөтөлбөрийнхөө дагуу буурна гэж бодож байгаа. За, төлбөр тооцоотой асуудал дээр бол бас нэлээд төлбөр тооцооны шимтгэлүүдийг багсгаж байгаа. Ялангуяа банк бол одоо салбар нээхтэр тусгай төлбөр төлдөг байсан бол одоо энэ тэглэгдсэн байгаа. За, банк хоорондын дамжиж байгаа төлбөр тооцоо 300 төгрөг байсан бол одоо ингээ 200 төгрөг болоод бас 30% буурсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүү шимтгэл энэ нөхцлүүд бол буур хандлагатай явж байгаа. За, багагийн Батмур